ойлголтын зөрүү гарч ийлээ. Тэрний юу гэхээр нөгөө шүүх хэрэг мэдлэх нөлөөлөлөөсөө татгалзаж байна гэж хэлчихэр шүүхчийг томлохосоо татгалзлаа гэж ойлгочихж байгаа хгүй. Тэгэхээр шүүх хэрэг мэдлэх нөлөөлөл гэдэг чинь Монгол улсын ерөнхийлөгч шүүх хэрэг мэдлэлд гурван чиглэлийн томлогоо өгдөг гэсэн. Нэгдүгээр шүүгч нарыг томилдог. Энэ бол үндсэн хууль заасан ерөнхийлөгчийн онцгой бүр эрх. Бүр эрх гэдэг бол эрх үүргийн нэгдэл үүдэг. Өөрөөр хэл ганцхан тэр хүний дангаараа шийдэх эрхээс илүүтэй бас үүрэг үүдэг. Тэгэхээр үүргээс татгалзна гэж ойлголт бол багхгүй. Харин шүүхийн ерөнхий зөвлөл буюу шүүгчдийг шилж олох одоо үндсэн байгууллага шүүхийн сахтгын ороо буюу шүүгчдэд хариуцлага тооцох гэсэн энэ одоо байгууллагууд төр гурван дээр бүх дарга гишүүдийг нь ерөнхийлөгч томилдог байснаас татгалзаж байна. Буюу Улсын их хурлаас одоо баталсан шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүхийн сахилгын хорооны томилгоонд ерөнхийлөгч оролцохгүй гэдэг тэр хуулийн реформыг ерөнхийлөгч дэмжиж байгаа илэрхийлсэн чухал алхам.